За баярлалаа. Энэ учирлал гишүүний өргөн барьсан хууль санаачилж өргөн барьсан. Энэ боловсруулалтын яамнаас 18 онд санал авсан юм байна лээ. Тэгвэл энэ дотор энэ үзэл баримтлал дотор бол энэ оюуны өмчийн асуудал дотор нэг 2-3 зүйл байгаамаа. Энэ оюуны өмчийг төрөөс хамгаалах харилцааг голчлон зохицуулдагч хамгаалагдсан оюуны өмчийг хэрхэн эдийн засгийн эргэлтэнд оруулж үр шимийг хүртхийг нь зохицуулаагүй байдаг гэж. Тэгээ энийг зүгээр яг хуулиар яаж зохицуулах гэдэг би энэ ажлын хэсгийнхнээс асуух гэдэг. Хуулиар яаж зохицуулж оруулж ирж байгаа вэ? Одоо энэ үзэл баримтлал гэдэг бол ийм байгаа учраас ингэж хууль боловсруулж оруулж ирж байгаа гэсэн үзэл баримтлал шин. Хоёрдугаарт түүнчлэн оюуны өмчийг үйлдвэрлэлд ашиглах ажиллагаа буюу инновацийн асуудал нь боловсрол шинжилх ухааны асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний эрхлэх асуудлын хүрээнд байх нь бэрхшээл үүсгэж байгаа тул инновацийн асуудлыг аж үйлдвэрийн өмчийн асуудлыг хариуцдаг оюуны өмчийн байгууллагад нэг дор нь хариуцуулах нь зохистой байна гэж түүнчлэн гээд яг ямар бэрхшээл учирж байна гэж үзэж байгаа юм бэ? Одоо яг инновацийн асуудал, инновац суур судалгаа хөгжүүлэлтийн асуудал гэдэг ингэ явж байгаа юм байна. За нэг ийм асуулт байгаа. Тэгээд энэ хуулиндаа болохоор хоёрдугаар бүлэгт оюуны өмчийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний бүрэн эрх, оюуны өмчийн үндэсний зөвлөл, оюуны өмчийн байгууллагын тогтолцоо чиг үүрэг, оюуны өмчийн байцааг шинжээх чи эрх үүргээ зааж өгсөн гэд. Тэгээд энэ саяны энэ боловсруулалт сон шинжилх ухааны спортын асуудал хариуцсан сайдын эрхлэх асуудлын хүрээнд байгаа инновацийн асуудлыг оюуны өмчийн газар руу шилжүүлэх энэ дагаж гарч байгаа хуульд нь засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулж ингэж оруулж ирж байгаа юм байна. Энэ нь болохоор засгийн газрын тухай хуулийн 5-10-т өндөр технологи үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлэх хөгжүүлэх асуудал гэснийг хасаж гэдэг нь яг манай яамны эрхлэх асуудлын хүрээнээс энийг хасаад 5-7 буюу хууль зүйн сайдын эрхлэх асуудлын хүрээнд оруулахаар дагаж мөрдөх хуулиндаа оруулад ирсэн. Инновацийн асуудал гэдэг та бүхэн өөрснөө юу гэж үзэж байгаа вэ? Оюуны өмчийн байгууллага бол оюуны өмчийг эрхийг баталгаажуулах, патентжуулах, энтэй холбоотой бүртгэлжүүлэх, олон улсад мэдээлэх ийм чиг үүрэг яаж байгаа болохоос биш. Энэ юунд хөгжүүлэх гэж байгаа байхгүй, энэ чинь үйл ажиллагаа ороод ирж байгаа. Оюуны өмчтэй холбоотой үйл ажиллагаа. Өндөр технологи, үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлэх, хөгжүүлэх асуудал гэж. Тэгэхээр энийг оюуны өмч рүүгээ ингээд ямар үндэслэлээр ингэж хамаатуулаад тэр бүртгэл зөвхөн бүртгэлжүүлэх асуудлаа ингэж том агуулгаар нь хамаатуулаад тэгээ хууль зүйн сайдын эрхлэх асуудлын хүрээнд ингэж оруулж байгаа юм бэ гэдэг нэг юм асуудал. Тэгээ яг энэ чиг үүргийн тэр 2 дугаар бүлэг дотор чинь хайгаад энэ оюуны өмчийн тэр холбогдох бүх шатны юунууд дотор нь хайгаад энэ инновац гэдэг үгтэй холбоотой чиг үүрэг хэрэгжүүлэх ямар ч юм олж харсангүй. Тэгэхээр одоо энийг юу гэж ойлгох вэ? Яг одоо ингээ чиг үүргийг нь тийш нь хамаатуулчаад тэгээд тэр яг эрхлэх асуудлын хүрээнд дотор нь ингээд яг ямар асуудал ингээд суугаад боловсруулалтын яамны харьяанд байхаараа, шинжилх ухааны асуудал хариуцсан яамны харьяанд байхаараа яг ямар хүндрэл үүсгэж байгаа гэдгийг тодорхойгүй, хуулиндаа ингээд ямар ч зүйл заалт байхгүйгээр шууд автоматар ингээд салгаад нэг сайдын эрхлэх асуудлаас нөгөө сайд руу шилжүүлсэн л байна л да. Энэ шинжилх ухааны судалгаа хөгжүүлэлтийн асуудал шүү дээ. Тэгээ энэ дээр би нэг ажлын хэсгээс нэг асуулт асуугаад. Хариултад маш тодорхой асуулт асуулаа. За, хин хариулах ажлын хэсэг уран гэрэл хэддүгээр микрофон. Хин хариулах вэ? 80 над юугаа өргөдөө, над номер өргөдөө. Над номер өргөдөө. 83 дугаар микрофон. Эх хүмүүс амрал ингээ альтгая ёо. За энэ хуулийн дээр болохоор хуульч онолд байна. За Баатар үлэг сайд асуултанд хариулъя. Оюуны өмчийн гадна оюуны өмчийн харилцаа, тэгээ инноваци асуудал нь ер нь бол хоорондоо уялдаж явж байгаа. Тэгээ хуулийн төсөл төр болохоор яаж оруулсан байна вэ гэхээр гишүүнтэй бол ярилцсан, үйлчлэгчтэй ярилцсан. Энэ асуудлыг болохоор инновацийн асуудал нь болохоор ер нь бол оюуны өмчтэй бол шууд уялддаг. Одоо судалгаа шинжилгээний ажиллагаа хийгдсэн бүтээл, төрөл, альва зүйлүүд нь оюуны өмчөөр хамгаалагдаад патент гэрчлэгээ аваад түүний дараа бол одоо
энэ хац болоод яг явахын илүү зүйтэй маа ийм учраас энэ салбарыг уйлдуулах нь илүү зүйтэй байна. Ийм учраас одоо энийг одоо хууль зүйн сайдын хүрээнд буюу оюун дэмжин газарт уйлдуулъя гэж одоо гишүүн бол барьсан юм байлээ учралч шүү. За энэ угна хин засгийн газар чинь энэ хуулийн дээр санд өгсөн юм шүү Батрууд үсэ дэ. Тэ. За Батрууд гишүүн тодорлоо. Тэгэхээр энэ дээр ийм байгаа зүгээр оюуны өмчийн газрын их чиг их үүрэг тодорхой. Инновац гэдэг нэр томьёо юу хэлээд байгаа нь тодорхой. Дээр нь инновац энэ судалгаа хөгжүүлэлт гэдэг энэ өндөр технологи судалгаа хөгжүүлэлт гэдэг асуудал чинь өөрөө процесс багхгүй юу? Яг одоо шинжлэх ухааны байгууллагын хийдэг өдөр тутмын үйл ажиллагаа шүү дээ. Тэгээ энийг харин энэ зүгээр бүртгэлжүүлэх патентжуулах энэ дээр хяналт тавиад явж идэг байгууллага шинжлэх ухааны өдөр тутмын үйл ажиллагаа гэж яж байгаа нь зөв үү гэдэг талаас нь асуусан. Хариулж чадахгүй зүгээр яг юун дээр учирлал гишүүн ингэсэн гэдгээрээ яаж болохгүй л дээ та хэд өөрснөө хуульч улсууд маш хуулийн гаргалгаагаар нэн юмнуудыг тайлбарлах хэрэгтэй. Бид тэр дотроос нь юу асуусан шүү дээ. Тэр чиг үүр юу хуулийн дотор чин тэр инновацийн чи юмнууд тэгээ байх гээд байна шүү дээ. Яг оюуны өмчийн газарт чин харьяалуулыг гисэн мөртлөө яг инновац за нэмэлт тайлбар өгөх үү? Өргөн барьсан хуулийн дээр инновац гэж инновацыг хөгжүүлэх үндсэн чиг үүргийг боловсролын яамнаас нь авчаад яг агентлагийнхаа энэ дээр байхгүй нь гэдэг шүү дээ. Хин хариулах юм? Хэддүгээр микрофон? А? 85 дугаар микрофон. За энэ юм чинь өнөөдөр ганц зөрөг Баатарлаг сайдын асуултанд хариулъя. Тэгэхээр энэ инновацийн тухай үйл дээр болохоор энэ оюуны өмчийн эрхийн хамгаалалт хийгдсэн бүтээгдэхүүнд одоо шинжлэх ухааны технологийн сан болон одоо бусад одоо засгийн газрын сангуудаас дэмжлэг үзүүлэхээр одоо шинэ оюуны өмчийн эрхийн хамгаалалт хийгдсэн ялангуяа патент барааны тэмдэг одоо эрхийн хамгаалалт хийгдсэн тохиолдолд оюуны өмчийн газарт бүртгэлтэй зүйлүүд дээр инновацийн одоо хөрөнгө оруулалт буюу сангуужилт орохоор ингэж тусагдсан байж хэрэг. Тэгэхээр инновац маань өөрөө мэдээж санаа болон үйл ажиллагаагаар санаагаар илрээд цаасан дээр буугаад хэлбэржиж бичгээр эрхийн хамгаалалт үүсэж оюуны өмчийн эрхийн хамгаалалт үүсээд за мэдээж судалгаа хөрөнгө оруулалтууд зах зээлийн судалгаанууд ороод хүний хэрэгцээнд дээр очих одоо бид бүтээгдэхүүн материалын зүйл болоод ирэхээр энэ инновацийн зүйлийг оюуны өмчийн эрхийн хамгаалалтаар хамгаалуулаад за хариулт хангалтгүй гэж үзэж байгаа бол дахиж тодруулна шүү тийм ээ хангалтгүй гэж за Баатарлаг гэсэн. Энэ зүгээр засгийн газраас санал авахд яг зөвхөн энэ хуулийн дээр саналуд өгөөд энэ харьяалуулах асуудлын төр ерөөсөө санал өгөгдөөгүй шүү дээ засгийн газраас. Тэгээд энэ дагаж гарах хуулийн төсөл боловсруулаад засгийн газрын тухай хуулинд өөрчлөлт оруулах юм. Та нарын засгийн газрын тэмдэглэлийг нь бас харж байгаа бах. Тэгэхээр шууд энэ яаж байгаа нь бол хариулт нь угаасаа болохгүй байгаад байна. Юун дотроо байхгүй байгаад байна. Тэгээд энэ ажлын хэсэгт ажилласан хүмүүс чинь хариултанда асуултанд хариулж чадахгүй байгаад байна л да. Тэгээд дараа нь юун дээрээ саналаа хэлэхээс. Яг энэ засгийн газар санаачлаагүй хөл л да. Гишүүний санаачсан хөл учраас засгийн газар бол татах болцоогүй. Тэнийг бас ерөнхийдөө хууль зүйн сайдтайгаа та ярих хэрэгтэй шүү Баатарлаг сайд. Тийм ээ энэ харьяалын асуудал. Саяын өгж байгаа хариултууд бол зөвхөн оюуны өмчийн баталгаажуулалтын асуудал яриад байна шүү дээ. Гэтэл инновац гэж оруулчаад инновацийн хөгжүүлэх гэдэг юм тул судалгаа хөгжүүлэлтийн асуудал нь ийшээ очихар шал логик муутаар харагдаж байна л да. Тэгээ энийг одоо энэ ч анхны хэлцүүлэг учраас энэ хэлцүүлгийн явцад ажлын хэсэг дээр бас та ажиллаж ойлголтуудаа нэг болгоораа тэхүү. За Батмөрг шүү. За Баатарлаг сайдын сая асуусан асуултаа давхцж байна. За тэр чиглэлийн асуудал бол сая тодорхой сонссон учраас энийг тодорхойлох шаардлагатай. Энэ инновацийн асуудал чинь уг нь бол бос торонд энэ туршлах энэ аж үйлдвэрлэлийн яамар байгаа чиглэл рүү